Эхэмг шүү дээ. Монгол банкнаас Төв банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэг заасны дагуу 2023 оны 9-р сарын 25-ны өдөр улсын хуралд ирүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг улсын хурлын 2023 оны 10 дугаар сарын 5-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хорооны 2023 оны 17-р тогтоолоор төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын эсхийг улсын хурлын гишүүн Чэ Ундармаар ахлуулж, улсын хурлын гишүүнгийн амар төвшин Б. Баттүмөр, Хэ Ган Хуяг, Т. Дорч Ханд Эс чин зэрэг нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулан ажилласан. Эдийн засгийн байнгын хороо 2023 оны 11-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дийгийн тухай хуулийн 66-р зүйл заасныг баримтлан дээрх тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Тэ Дорч Ханд Монгол банк мөнгөний бодлогын үндсэн чиглэлд тусгагдсан байр сууриа хадгалж ирэх онд мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлэхгүй байхад анхаарах талаар улсын хурлын гишүүн Б. Баттүмөр мөнгөний бодлогыг төсвийн бодлоготой уялдуулах, инфляцийг тогтворжуулахад анхаарах талаар улсын хурлын гишүүн Чэ Хөрөл Батар Монгол банк ирэх онд Монгол улсын эдийн засгийн дотоод болон гадаад орчны нөлөө харьцангуй нааштай байгааг ашиглах талаар улсын хурлын гишүүн Хэ Ган Хуяг банкуудад байршиж байгаа засгийн газрын тусгай сангууд болон төсвийн хөрөнгийн зарцуулалтад хяналт тавих талаар тус тус асуулт асууж санал хэлсэн болно. Ажлын эсхийн зүгээс орон сууцны ипотекийн хөтөлбөрийн тасралтгүй байдлыг хангах, зээлийн их үйлсвэрийг нийслэл орон нутагт тэнцүү хуваарлах, эрчим хүчний хэмнэлттэй амьны орон сууц байрлах, гэр хорооллыг барилгажуулах зорилгоор олгох зээлийг дэмжих, бизнесийн зээлийг нэмэгдүүлж, хэрэглээний зээлийн хэт өсөлтөөс сэргийлэх, банкнаас жижиг дунд бизнест олгосон зээлийг ангилах, ногоон тогтвортой зээл гаргахад санхүүгийн байгууллагуудтай хамтран ажиллах зэрэг зарчмын зөрүүтэй саналууд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар байнгын хорооны дэмжсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэн гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж зарчмын зөрүүтэй саналуудаар санал хурааж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.